ингээд бүр энэ А корпус маань бүрэн чөлөөлөв чинь дөрөв давхар. Тэгээд чөлөөлөгдөн гут нь одоо ингээд нураагаал. Өмчийн газрынхаа чи ажиллаад ич юу лацтаад явж байна одоо бүгд юм. Эхнээсээ ахуулаад чөлөөлөгдөн хүмүүс нь ингээд зүгээр яг нэг хонцгийн сэтгэлээр л хандаад байгаа юм да ингээд хайчаа яваад гэж байна. Бүх хүмүүд ингээд хог мог бүх хүмүүс хайчаад яваад гэж байна. Өөрсөндөө эрэггүй гэсэн хүмүүд хайчаад яваад гэдэг ингээд одоо энэ ч одоо ингээд буулга шүү дээ одоо ингээд одоо ингээд буулгах гээд ингээд гадна талд нь ачлаг ачлаг хийгээд гашаа гашаа гэрчсэн байж байна. Одоо ингээд буулгалтаа хийнэ. Энэ хүрхч үрхч одоо хэрэгтэй юм хэрэггүй юм. Энэ бас хэрэггүй гэсэн. Хэрэггүй гэсэн маань хэрэгтэй юмудаа дараа нь хэрэгтэй гэх шин шин хүрхч байсан гэдээ явах. Хан тий. Агуулгах дээр авчиад тавьчихсан тийм. Тий, явнууд энэ. Тий. Уусаа гоо таагаад төлжүүлээ явж байгаа аахгүй. Энийг гэхдээ зөөгөөд гаргачих энэ хоёр хүрхч үрхч юм хүмүүд гаргаад тавьчих. Тэгэхгүй сүйд нь бас ажил хийж байгаа хүмүүст бас янз бүрийн асуудал үүсчихвэ тий. Одоо нэг давхрын наад энэ лангу тийш энэ лангу гүнээ ороо гаргачихдаг энэ корпус болчихоо. Энийг хагасаа бүтээд бүгд нь буулгана зү тэ. Тий. Өнөөдөртөө бүтээд эдрийг зөөч. Өнөөдөртөө эдрийг зөөж аваад маргааш хагасаа бүтээд энийгээ буулгачих. Тий. Тэгэхээр сая энэ нэг генератортой супермаркет хүртэл ер нь асуудал болчихно гэсэн. Манайхаа юмнуудаа аваад дуусчих байгаа юм байна да. Лангуудаас авах юм байна тий. Энэ одоо маргааш авчулна үү. Энэ хагасаа бүтээд буулгах. Яг энийг одоо энэ талын А корпусс чи өнөөдөр орой буулгачих. Тэгэхээр маргааштай та бүгд өглөөгөр эртхэн шиг л авчихгүй бол өнөөдөртөө амжихгүй бол өнөөдөртөө явсаар байна тийм. Нуулах нь машины чи унаа тэрэг ус нь явдггүй дугаар одоо ерөөсөө яг гинтгэн тулцсан ч яаг бүгдээрээ явахгүй машин тул цаа. Гэс гэс авчих. Уул нь ингээ сайхан эвдэхгүй юм шиг ингээ өөртөө аваад авах юм бол их зүгээр л байгаа даа. Харин тийм тийм. А ерөнхийд ширээ саналаас босно зөөгдсөн юм ба шүү дээ. Энэ 2 жил явчих. Амгаа. 2 жил явчих хүмүүс нь гараад 2 жил явчих юм. Энэ ширээ сандлын бүгдөр бас зөөж аваа да. Тий. Тий. Бүгд энэ ингээд код жуулаад бүгд энэ бүтээл авсан тоолоод. Таад. Энэ бол ингээд хөөг ингээд нурцсан байгаа байхгүй юу? Тэгээл энэ гарсан юм шиг байна. Өөрөө цаанаасаа нурсан юм биш л одоо тэр мөр нь одоо тий. Амар болсон юм биш. Энэ бол мөлий хэдэн жилийн 2 жилийн өмнөөс эхэлж нурсан юм биш тий чи бүр. Энэ араа амар болсон юм биш. Амар болсон. 2 жилийн өмнөөс эхлээд ажиллаагүй юм байх гэсэн үү? Тэр цаатлын юу дээвэр бас ингэж нурцсан. Аа тийм байна. Тэд засч хянзлж юусоо явахгүй болохоор тордохгүй болохоор одоо ингэж тэгээ энэ чи хамгийн гол нь төрөөсөө төлөөгүй юм уу? 3 жил төрөөсөө төлөөгүй юм биш тий 6 он чи зургуулаа. Тухайн цагт гарснаас хойш ерөөсөө төрсөн. Бүрдлээгүй. 20 оноос хойш тий. Тэгээ энэний эзэнтэй холбогдсон. Яг энэ төрөөс. Холбогдсон чинь би бүх юм авсан гэж. Доор байсан. Эдрэг яах вэ? Энэ чигээс. Энийг болохоор тэгээд мэдхгүй хэсэ. Тэгээд би тэнийг нагц. Ямар ч байсан тэр. Өөр байдлаар авчи яваад. За окей. За слав. Шууд энийг хайчиж байгаа юм уу? Таарсан байсан. За та бүгдд бас баярлаж байгаа шүү. Би ингээд юмнуудаа хурдан суллаж өгөөд төрөө бас хүндлээд бид өхөн хамтарч ажиллаад ингээд удаал ингээд байх юм бол энэ ч одоо 2 3 жил одоо байлаа шүү дээ тий. Одоо нэг жил бууж байгаа юм шүлүүлэх нь тодорхой болсон юм ч одоо ингээд газгас ягаад би энэ ха ажилд садаа болохгүйгээр ингээд явсан хамаагүй дээр баг. За баярлаж байгаа шүү. Тэгээ өнөөдөр бас ингээд хурдтайгаар ингээд чөлөөлж өгөөд энэ доторх юм ингээд цэвэрлээ. Тэгээ ерөнхийдөө одоо энэ мэдээч хэрэг бас ингээд бид нар ч гэсэн эргээд бас та бүгдтэй хамтарч ажиллах одоо янз бүрийн одоо та бүхэн мэнд төрөслөгч байсан бол цаашлаад төрөслж байгаа байр маяр янз бүрийн бах бол бидээ бас хандаараа бид бас та бүгдийн тэрийг бас авч үзэн шүү гэдэг. Нааша манай менежер хандахгүй. Улаанбаатар хотын менежер тань. За энэ уртцаан дотор бол мэдээчийг маш олон одоо аж ахуйн нэг байгууллагууд байсан. За одоо гэхдээ энэ уртцааныг бол яг төрөслөгч нийслэлийн өмч төрийн өмчт байгууллагатай хамтарч гэрээ хийсэн төрөслөгч нь 6 хүн байдаг. Цаашлаад тэр 6-аас салаалаа. Тэр 6 хүн бол хамгийн бага үнээр одоо энэ метр квадратыг бол нийслэлтэд төрөслөөд нийтдээ 1958 онд ашиглалтанд орсон байж байгаа энэ уртцааны байна. Тэгээ 58 оноос хойш одоо 4 удаа нурх аюултай шүү гэсэн дүгнэлт гарсан байт юм байна. За мөн одоо 20 онд нийслэлийн засаг даргын захимж гарсан. За энэ нурх аюултай болсон тул эндээс одоо хүмүүсээ гаргана уу гэсэн юм уу гарсан байна. За ингээ гарсны дараа 20 оноос хойш эдгэр маань одоо ингээ гарахгүй байсараа өнөөдрийг хүрсэн. За өнөөдрийг хүрээд энэ хугацаанд нийтдээ бол 6 удаа бол албадан одоо мэдэгдэл өгсөн байна. 6 удаа албадан мэдэгдэл өгөөд энэ дотор хүмүүс нь бол ер нь үйл ажиллагаа зогсцсон.
2 жилийн өмнөөс эхлээд үйл ажиллагаанууд нь зогссон. За зарим нэг нь бол бүр юуг тэр чигт нь хаяа явцсан. За хог мог одоо бүхэл юм хаяа явцсан. За зарим нэг хүмүүс байна өнөөдрийг хүртэл энэ дотроо газар одоо галт хүлээд. За энд дэ чи мэдээч дулаан баахгүй байж байгаа. Захилгаан баахгүй байж байгаа. Ус баахгүй байж байгаа. Ийм бай болцсон үед энэ нөхцөл байна одоо үрт өнөөдрийг үрт зарим нөхцөл ажиллажсэн нөхцөл байна. Өчигдөр уржигдөр бид нар одоо шаард хууц өгснөөр одоо хоорондоо ярилцсанаар өнөөдөр одоо энэ хүмүүс байна одоо бүгд одоо нөөж гарсан байж байна. Тэгэхээр одоо энэ А-корпусыг одоо бид бүхэн одоо өнөөдөртөө болоо буулгана. Маргаашнаас эхлээд одоо хавсаан бүтцэн заа тэгээд энэ сард одоо ингэж бид нар хин аль болох одоо хүүтний өндөрт бид бүхэн энэ буулгалтын ажлыг хийж дуусгаж энэ хавийнхыг одоо цэвэрлээд за энэ дулааны өдрөл ихт нь яг энэ дээр цэцэрлэг төрүүлэн байна. Ямар нэгэн одоо байшин барилга ч юм уу газар олголтын асуудал бол баахгүй яг энэ дээр бол томоохон болоо цэцэрлэг төрүүлэн байна гэж хэлье гэж бодож байна. А уус иргэдээс санал аваад цэцэрлэг төрүүлэн байгуулахаар болсон шүү дээ. Энийг иргэдийн болоод нийтдээ энэ дээр бол 98% нь бол энийг буулгаач. Иргэдээс болоо санал асуулга аваад 98% нь бол буулгаач. За энэ дээр бол цэцэрлэг төрүүлэн байхыг бол дэмжиж байна гэсэн бол шийдвэр бол гасан байна. Цэцэрлэг төрүүлэн энэ зураг төсөл ч юм уу тийм их юм бас боловсруулсан байна. Төсөл нь одоо яг боловсруулаад явж байна.